Сайн байцгаана уу? Санхүүгийн өрх багаас мэндчилж байна. Бид хакатонд Bottle Quest буюу хэрэглэгчийн мэдээллийг хөгжөөнт байдлаар цуглуулах санаачлаг гарган оролцож байна. Энэхүү платформ нь хөгжөөнт аргаар залуу үеийн хэрэглэгч нарыг татах замаар хурдан өөрчлөгдөж буй зах зээлийн чиг хандлагыг хугацааны хоцрогдолгүй гурав дахь талын хамаарал багатайгаар өөртөө хүлээн авч боловсруулах зорилготой платформ юм аа. Тэгвэл хөгжөөнт арга гэж юу вэ? Энэ нь залуучуудын чөлөө цагаа найз нөхөд, ажлын хамт олонтойгоо хөгжилтэй дурсамж бүтээхэд зориулан санал болгох, тоглоом, шинэ санаа, мэдээлэл гэх мэт олон төрлийн feature үүдийг багтаасан аппликейшн байх юм аа. Жишээ нь та аппликейшн рүүгээ орохоор танд хэрэглэгчийн хүсэл сонирхолд тааруулан AI-ийн зөвлөмж өгөх боломжтой. Мөн бооцоот тоглоом хэрэглэгч нар хоорондоо аппликейшнаар дамжуулан бие биетэйгээ хөгжөөнд бооцоо тавих. Гуравдугаарт алкоголын соёл, хэрэглээ, үйлдвэрлэлтэй холбоотой танин мэдэхүйн асуултуудад хариулж хөгжөөнт байдлаар хэрэглэгч нарыг татах. Мөн шинэ бүтээгдэхүүн хөгжүүлэлт болон бусад санал хүсэлтүүдийг аппликейшнаар дамжуулан хүлээн авах, мөн шинэ бүтээгдэхүүний талаар мэдээлэл хүргэх маркетингийн хүртээмжийг сайжруулах боломжтой юм аа. Үр дүнд нь бид уламжлалт судалгааны арга барилаасаа дэвшилт гаргаж зорилтот маркетинг болон оновчлолыг дээшлүүлэх боломжтой гэж харж байна. Баярлалаа.